Энэ удаагийн бичлэгээр үнэт цасны компанид данс хэрхэн нээх, хувьцаа, бонд авах тухай өгнөхөө бичлэг хүргэнэ. Бид Эрдэнэс 5-7 компани 1072 хувьцаагаар дамжуулан хувьцаа ногдлын ашигын талаар мэддэг болсон. Та өөртөө болон хүүхдүүдийнхээ нэр дээр хэдэн ч төгрөгөөр хувьцаа авч хувьцаагаа үүлүүлэх боломжтой гэдгийг мэдэх үү? Эхлээд дансаа нээх хэрэгтэй. Үүний тулд Монголын хөрөнгийн биржийн сайт руу хандаад бүртгэлтэй үнэт цасны компаниудын жагсаалтыг хараад сонголтоо хийх боломжтой. Үнэт цасны компани нь онлайнаар арилжаанд идэвхтэй оролцдог хэсэг нь хамгийн чухал. Мөн танд интернет байхад дэлхийн хаанаас ч гар утаснаас үнэт цасныхаа компани аппликейшнаар дамжуулан хувьцаагаа авах, зарах, хянаад авах боломжтой үнэт цасны компани сонгох нь бас чухал. Компани сонгочлоо. Одоо ямар бичиг баримт шаардлагатай вэ гэхээр иргэний өрөмлөхний ард урд талын зураг, мөн селфи зураг хэрэгтэй. Насанд хүрээгүй бол төрсний гэрчлэгээ. Бүртгэлийн хураамж 5-аас 10,000 төгрөг хэрэг болно. Сонгосон үнэт цасны компанийнхаа аппликейшнийг App Store болон Play Store-оос хайлт хийж татж аваад аппликейшнаа нэгээд өөрийн хувийн мэдээлэл, имэйл хаяг, гар утас, гэрийн хаяг, иргэний өрөмлөхний ард урд талын зураг, селфи зураг, насанд хүрээгүй бол төрсний гэрчлэгээний зураг, зэрэг мэдээллийг оруулаад бүртгэлийн хураамжийг төлснөөр үнэт цасны компаниас шалтгаалаад ажлын 5 хоногт данс нь нээгдэнэ. Баталгаажуулалт хийгдсэний дараа аппликейшн руугаа нэвтэрч ороод дансаа цэнэглэх хэрэгтэй. Хамгийн чухал анхаарах зүйл нь гүйлгээний утга байгаа шүү. За ингээд хувьцаа авахд бэлэн боллоо. Дараагийн бичлэгээр компани сонгох, хувьцаагаа авах, зарах захиалга өгөх талаар оруулна.